За сайн байцгаана уу. Энэ өдрийн амгалан айлтгая. Өнөөдөр Важиряна Готопо багш оршихуйн хаан ухамсар буюу Готопо ухамсарын авшигыг түгээхээр боллоо. За бид бүхэн цувралаар авшигуудыг түгээж байгаа үлээ. Үүнээс өмнөх авшиг түгээл дээр сүнсний их дагнын авшиг буюу аимшиг үзэн зөрөгт их дагны дүрд сүнсээ хэрхэн хувирах талаарх авшигыг түгээсэн билээ. Өнөөдрийн Готопо ухамсарын авшиг бас өмнөх аимшиг үзэн зөрөгт их дагныхаа ухамсарын програмтай харилцан уялдаатай авшиг түгэлт байна. За ингээд Важиряна Готопо ухамсарын авшигыг авснаар бид нар юуг мэдрэх ёстой вэ гэдгийг ярилцъя. Важиряна Готопо багшийн ухамсарын Готопо ухамсарыг өөрт эзэмшиж програмыг авснаар бүхэл оршихуйг өөрийнхөө бий болгож мэдэрнэ. Бүхэл оршихуйн эдис болгоныг өөрийнхөө гэж мэдрэх ийм өндөр давтамжийн тэглэлтийн програмыг бол өөрт болгож байна. Важиряна Готопо ухамсар 4 төвшөнд одоо бясалгал явагдана програмаар. Одоо цагийн ухамсар, ертөнцөөс ангижрах ухамсар, сүнснээсээ ангижрах ухамсар, нирваны ухамсар буюу Готопо ухамсар гэсэн 4 шат дараалттай явах болно. За ингээд Важиряна Готопо багшаас авшиг авахыг хүсэж байгаа бясалгагчид багшийн хэлэх зүйлийг дагаад анхаарлаа хандуулно. За эхний шат нүдэн ханаад одоо цагийг мэдрээ. Одоо цагийг мэдрэхэд бид бүхний сүнс биднэрт тусалж байна. Зүрхний 12 хэлбэтэй цэцэг буюу гал мохотын хүрдэн дээр аимшиггүй чин зөрөгт их дагн зогсож байна. Бид бүхний сүнс аимшиггүй чин зөрөгт их дагны энэ дүрийг олсон байгаа. Өмнөх авшиг түгэлтээр хурц цагаан гэрэл цацраад чэйжин дотроос цацарж байгаа гэрлийг мэдрээ. Аимшиггүй чин зөрөгт их дагнаа мэдрээ. Одоо цагийн давтамж маш хурц цагаан гэрэл болоод цацарж байна. Толгой ороо дээр оршихуй даяарх их цагаан гэрэл дундаас Готопо багшийн хувилгаан дүр тодорч ирлээ гэж төсөөлье. Багшаас ирж байгаа хурц цагаан гол судлаар урсаж орж ирж байна. Багшаас ирж байгаа хурц цагаан гэрлийн давтамжийн үр нөлөөнд Готопо ухамсарын 2 дахь шат эхэлж байна. За энэ шат бол ертөнцөөс ангижрах ухамсарын шат байгаа. Багшаас ирж байгаа хурц цагаан гэрэл сүнсний давтамжийг өсгөж өгснөөр гадна талын физик бие маань задарч байгааг мэдрээ. Улмаар цаашлаад сансар огторгоо дэлхийн ертөнц маань задарч байгааг мэдрээ. Энэ төвшөнд гол мэдрэх зүйл бол бүхэл оршихуй тэр яриа цагаан гэрэл цацраад бясалгагч эргэн тойрноо мэдрэхэд дээшээгэн огторгоо цагаан гал, доод огторгоо тэр яриа цагаан гал. За физик бие мэдрэхгүй байна. За сүнс аимшиггүй чин зөрөгт их дагн болоод маш хурц цагаан гэрлээр цацраад үлдсэн байна. Нүүрний мэдрэмж үлдсэн байна. Өөрөөсөө 2 зүйлийг мэдэрж байна. За оршихуй тэр яриа цагаан гэрэл болсныг бас мэдэрж байна. За энэ бол ертөнцөөс ангижрах 2 дахь төвшин байна. За одоо багшаас ирж байгаа хурц цагаан гал өндөр давтамж идэвхжиж эхэллээ. Маш хүчтэй идэвхжснээр 3 дахь шат буюу сүнснээсээ ангижрах шат руу бясалгаж орноо. За ингээд өөрийнхөө сүнс буюу аимшиггүй чин зөрөгт их дагнаа хурц цагаан гэрэл бол цацарж байгааг төсөөлье. Багшаас ирэх өндөр цагаан гэрлийн давтамжийг тиссэнгүй аимшиггүй чин зөрөгт их дагн маань гэрэл бол цацарлаа гэж төсөөлөөрөө. За ингээд эхний шатанд одоо цаг 2 дахь шатанд физик биенээс ангижирсан. Одоо 3 дахь шатанд сүнснээс ангижирж байгааг мэдэрлээ. Бүхэл оршихуй даяар цэвэр ухамсар үлдэж байна. Ерөнхийдөө нүүрний ухамсар гэсэн үг. Бүхэл оршихуй даяар хурц цагаан галан донд ганцхан нүүрнийхээ ухамсарыг мэдрээд суугаарай. За ингээд 4 дахь шат руу оръё. Бүхэл оршихуй даяар цацарж байгаа цагаан гэрэл өөрөө чинь сүнснээс цацарж байна. Энэ өндөр давтамжийн цагаан гэрлээ дагаад ухамсараа тэлэлтэнд оруулъя. Бүхэл оршихуйг хурц цагаан галаараа эзэмссэн байгаа даяач маань ухамсар нь тэлээд одоо бүхэл оршихуйг өөрийнхөө бий болгож мэдэрч байна. Бүхэл оршихуй руу тэлээд гараад ирлээ. Бүхэл оршихуйн эдис болгоныг өөрийнхөө эдис гэж мэдрээ. Оршихуйн хязгааруудыг
өөрийнхөө биений гадна тал гэж мэдрээ. Бүхэл оршихуй тэр аяараа өөрөө чинь бий болсон байна. За ингээд дотоод эргэлт мэдрэгдэж байна. Бүхэл оршихуй цагаан галаар цагийн зүүнний эсрэг дагуу өөрөө чинь тойроод хурдтай эргэлдэж эхэллээ. За бид нар физик бие дотроо цусны эргэлттэй байсан бол бүхэл оршихуйг эзэмшээд гараад ирэхээр галан эргэлтийг мэдэрч эхэллээ. За бүхэл оршихуйг эзэмссэн маш эрхэмсэг дээд өндөр түвшний мэдрэмж авлаа. За ингээд готопо ухамсарыг мэдэрчээд буцаад физик бие рүүгээ ухамсараа өгье. За бүхэл оршихуйг эзэмшиж буй мэдрэмж бүхэл оршихуйд нь үлдээн. Ягаад гэвэл бид энэ насандаа болон дараа насандаа нирваны хутгийг олж бүхэл оршихуйг эзэмссэн готопо ухамсарыг эзэмших учраас мэдрэмжээ үлдээж байна. Оюун санаа физик бие рүүгээ ирлээ. Гадна талынхаа бие мэдрэмжийг мэдрээд нүдэнэ. За ингээд готопо ухамсарын өндөр давтамжийн тэлэлтийг мэдэрсэн их даяанч танд баярлалаа. Цаашид юун дээр анхаарах вэ гэдэг дээр ярилцъя. За готопо ухамсарын тэлэлтийн мэдрэмжийг байнга мэдэрч байвал сайн байна. За энэ нас дараа нас бүгд готопо ухамсартай холбоотой болж багшийн хурц оршихуйг бүрхсэн цагаан гэрэлд нэгдснээр та бүхэн ирээдүйд нирваны хутгийг олж дараа насандаа дорн дахны буддаа ухамсар буюу бүхэл оршихуйн хаан ухамсарыг эзэмших эрхтэй болж байна гэж өөрийгөө төсөөлж байнга бодож явах хэрэгтэй. За ингээд байн авшгаа сэргээж бичлэгээ үзэж готопо ухамсарыг насан туршдаа бясалгаж болно. За ингээд бясалгач танд сайн сайхныг хүсье өрөөе.